Ер нь бол бид нар энэ татвартай холбоотой хуулийн асуудлуудыг засгийн газартаагаас нэлээд ярьж хэлэлцэж, засгийн газраас боловсруулж байгаа бодлогынхаа хүрээнд хамтд нь итгэж явж байхгүй бол татварын асуудлыг бас суулж яриад байх нь бас учир дутагдaltaй байдаг. Хэд хэдэн хууль дээр бид нар жишээлбэл яг одоо гишүүд бүгд одоо татварын асуудлын заал зөвлөлт болгоноор санаачлаад ч гэдэг юм уу бүрийн ерхийнхээ хүрээнд яриад байвал өөр одоо бас эрүүгийн хуулийг ярьдаг байхаа тий. Энэ гол зарчмын шинжтэй хуулиудаа энэ тэндээс нь оочин цоочин авч яваад байвал яг энэ үндсэн суурь зарчим нь алдагдчихгүй гэдэг болгоомжт бол надад байна. Бид өнгөс сая төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн одоо хэлэлцүүлэхийг хийгээд гарч ирж байна. Үндсэндээ 38 удаа өөрчлөлт ороод 90% нь өөрчлөгдсөн явж байгаа байхгүй. Тэгэхээр тийм хэмжээнд энэ суурь хуулиудаа өөрчилчихгүй тулд яг энэ асуудлыг барьж байгаа төрийн захиргааны төв байгууллагын нэгэнт энэ хуулийн татварын багцуул яригдж байгаа цаг үед нэгтгээд хамтдаад орхон зүйтэй байхаа гэж би бол бодож байгаа. Гэхдээ энэ хуулийн төслийн хэлц хэсгийг дэмжичээд хамтд нь оруулах юм уу? Эсвэл наан одоо бас хууль санаачлалчийн зүгээс өөрөө санаачлаад энийг нэгтгэе гэдэг байр суурьтай байх юм уу? Миний хувьд бол хамтд нь нэгтгээд хэлэлцэх нь зүйтэй. Цаашдаа бид татварын бодлогыг багцаар нь зөвхөн нэг татварын асуудлыг биш, бүх төрлийн татварын асуудлыг багцаар нь бодож энэ бодлогын хэмжээнд авч явдаг байхгүй бол зөвхөн нэг салбарт зориулсан татварын өөрчлөлтүүд нь эргээд бусад салбартаа сөргөөр нөлөөлдөг энэ нөхцөл байдал руу орчихгүй. Тэгэхээр эдийн засгийн агуулгаар нь бүхэлд нь харж явах нь зүйтэй гэсэн юм саналыг хэлэх гэж байна. Энх төвшин гişүү. Үг хэлнэ.